Үндэсний хэмжээний ер нь усны бодлогонд эргэлт хийж байгаа шийдвэр бол энэ хөндөд одоо энэ том усан сан одоо том нуур барих. Ингээд одоо туулголын хэвэн одоо усан хангамжийг сайжруулах, нийслэлийн цэвэр усны найдвартай хөөсрийг болох энэ шийдвэрийг одоо маш чухал шийдвэр байлаа гэж хэлэх гээд байгаа. Жилдээ цас бороо нийлээд бол хэдэн сая шоометр ус өгж штэ бидэнд байгаль одоо тэнгэрээс өгч байна. Тэрийгээ бид бас хуримтлуулж аваад ашиглана. Тэмээ. Тэгээд ашиглахад бол өнөөдөр одоо Улаанбаатарын усны хангамжийг бараг 2 дахин цэвэр усны хангамжийг дор хаяж нэмэх болно.